нийтийн мэдээллийн тухай хуулийн төсөл орж ирж байна. Энэ хуулийг одоо хэлэлцэж батлахын зүйтэй. 2011 онд батлагдаж 11 жил гаруй одоо өнөөдөр үргэлжилж байна. За энэ хууль үйлчлэх ёстонд бол бас засах залруулах нэлээд их олон асуудлууд байгаа нь бол анзаарчээсэн. Иргэн хуулийн этгээд нь улсын нууц тамаархаас бус бүх асуудлуудаар мэдээлэл авах юм эрхтэй гэж заасан байна л да. Тэгээд энэ хуулийн төсөл маань 2010 онд батлагдсан. Үндсэн хуулийн одоо үндсэн аюулгүй байдлын зөвлөлийн үзэл баримтлал 2016 онд батлагдсан. Аюулгүй тэнцвэр хөтөлбөр. За улсын бүртгэлийн хууль гэдэг энэ бусад хуулиудтайгаа хэр зэрэг одоо нийцэж гарч ирж байна гэсэн ийм ихний асуултыг тавьж байна. Энэ ягаад ингэж тавьж байна гэхээр сүүлийн үед энэ усыг урд орж ирж байгаа хуулийн одоо найруулах чанар хамрагдлт шинжил гэдэг олон асуудлуудаар дутуу хөдөлгөөн орж ирж байгаа. Жишээ нь бол одоо энэ сая батлсан хөдөлмөрийн хууль байна. Маш их хэмжээний өөрчлөлт орсон. Гүшүүлийн хууль байна. Маш их хэмжээний өөрчлөлтүүд орсон. Тийм учраас энэ хуулийн одоо боловсруулалтандаар одоо энэ бус хуулиудтай хэр зэрэг одоо нийцэж байгаа гэсэн энэ сан асуултыг асуусан. За ил тод байх мэдээллийн зохицуулт байхгүйгээс зарим төрлийн байгууллагууд нууцт байх шаардлагагүй мэдээллийг нууц тамруулж үндсэн хуулиар олгогдсон эрхээ одоо эдэлж чадахгүй одоо байсаар байгаа. Тэгэхээр энийг тэр байгууллага хоорондын уялд хоорондын одоо мэдээлэл солилцох энэ чиглэл одоо яг юу оруулж ямар зохицуултыг хийж байна гэсэн ийм хоёр дахь асуулт байгаа. Төрийн байгууллагууд хоорондоо мэдээлэл солилцох солилцох нь өөрт байгаа мэдээллээс мэдээллийг иргэнээс давхардуулан шаардаж байна. За энэ бол маш их хөндрөл болдог. Сүүлийн асуулт цахим бичгийн баримт бичгийн үн зөв баталгаа За хууль зүйн дотоод хэргийн яамны хууль зүйн болгоны газрын дарга Пүрүүчүү сайн зөрөгт хамаар хариулна. За сайн мэдхэн үү та бүгд өдрийн минь дүргээ Батмөр гишүүний асуултанд хариулъя. За сүүлийн асуултаас нэрвэл явъя. Энэ бас хуулийн бас нэг давуу тал нь цаашдаа төрд байгаа мэдээллийг иргэдэд шаардахгүй байх. А төрд байгаа мэдээллийг төрийн байгууллагууд хоорондоо солилцох энэ болцоог нийтийн мэдээллийн дэд үзэсгэлэнд дамжуулж хийх гэж байгаа. За мөн нийтийн мэдээллийн дэд үзэсгэлэнд одоо гарч байгаа энэ лавлагаа мэдээллүүд ерөн цаашдаа бас дараагийн хилцэгдэж байгаа хууль болох цахим гарын үсгээр үл байгаа. Цахим гарын үсгээр одоо баталгаажуулсан ийм одоо бичиг баримтуудыг цаашдаа хүлэмжшөөрөх цаасан хөдөлгөөн их хөдөлгөөн ижил тэнцвэр байх. Үүнийн төрийн байгууллага болоод шүүхийн байгууллага болон хэрэг маргаан хэн шийдвэрлэхэд нотлох баримтаар үнэлэх ийм болцоог бол бүрдүүлэхэд бас анхаарч байгаа гэдэг зүйлийг хэлье. Мэдээж бас нийтийн мэдээллийн хууль бас хэрэгжээд бас баггүй хугацаа өнгөрсөн. Энэ хуулийн хэрэгжих тийм үр дагаврыг үнэлгээ хийсэн мэдээж гадаад орны бас тодорхой хуулиудыг хариуцан судалсан энэ хүрээнд үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал хийгээд Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт Улсын бүртгэлийн багц бүтэцтэй уялдуулж эдгээр хуулиудыг бас оруулж ирж байгаа гэдэг зүйлийг танд хэлье.